Энэ ковидтай холбоотой энэ дотооддоо халдвар халдаад бас хариуцлага авгаад алдж байна л да. Гэхдээ энэ эрүүл мэндийн байгууллагын эрүүл мэндийн яам, эмч мэргэлтэнгүүд, асрагч сүлэгч нар хэл гадийнхан одоо сайн ажиллаж байгаа. За ямар ч байсан хариуцлага алдсан улсууд дээр хариуцлага тооцох нь гарцаагүй л да. Гэхдээ энэ одоо дотоодын халдвартай холбоотой бас хэд хэдэн чухал асуудлууд байна. Одоо хил гайл дээр одоо аймагуд дээр ПСР-ийн аппарат бүх аймагуд дээр тавих шаардлагатай байна. Энийг тавих уу? Төрөвчлөн онцлог найдвар томуутай байгаа. За зарим аймагуд дээр одоо био аюулгүйн кабинет ПСР-ийн аппарат байхгүй. Жишээл Баялаг аймгийн тэр цагаан нуур бомбтыг нээж ийн л дээ. Тэгэхээр тэнд одоо био аюулгүйн кабинетиг одоо гоцхийнхнийг аваач тавьдсан байгаа. Нэг цэмлэгд байхгүй. ПСР-ийн аппарат байхгүй. Тийм ч бас энэ аппаратыг одоо бүх аймагт тавих шаардлагатай байгаа маа. Энийг тавих уу? За дараагийн нэг асуудал энэ сая бием цогт гүшин бас ярьлаа. Энэ хөдөөнөөс ирсэн эмнэлгийн мэргэлтнүүд байгаа сургалтанд ирсэн. За өвчтө зовлонтой улсууд байгаа. Эднийг энэ халдварын баг дээр нь шинжилгээ аваад орон нутгад нь буцаагаад орон нутгад нь бас энэ шинжилгээ хийхийн тулд ПСР-ийн аппаратууд нь нэг шаардлагатай байгаа. Энэ дээр хизээ буцаах уу, ямар хэмжээний юу төсөв хөрөн хуваарлаж байна. За оюутнууд байна. Одоо хүнсний каргогийн асуудал байна. Одоо хөдөөнөөс ирж байгаа. Энийг яаж зогсуулах уу гэрнэ.